Эй, сайн байцгаана уу, Limit King байна. Тэгээ өнөөдөр Мизоноос зохион байгуулсан Тамын Деважин киноны OST-ны талаар ярилцах гэж байна. Анх бол Тамын Деважин киног ер нь бол улс төрийн ч юм уу те, одоо нэг хэсэгтэрсэн зугаа цэнгэл гэдэг бол ойлголттой энэ киноны одоо саундтрекийг хийнэ гэдэг чиглэлтэй байсан. Тэгээд яг киногоо үзээд ирсэн чинь бас жоохон нэмэх 18 тал руугаа бол нэлээн байсан. Дуугаа одоо Big Smoke Records-ын артист Blue Dude-тэйгээ хамтарч одоо би энэ дууг хийсэн. Ерөнхийдөө нийгмээ ч оруулсан, хүмүүсийн ханаж чадахгүй байгаа сэтгэл зүй, одоо юу гэдэг нэг юм тархины ядуурал гэж нэг юм бас байж тээ. Хүн ингээд өчнөө юмтай байж ич ингээд ханаж чаддаггүй. Одоо илүү юм дандаа хүсдэг ч юм уу. За, Blue бол одоо тиймэрхүү байдлаар бол хийсэн байна лээ. Энэхүү дуун дээр бол Монголд өнгөтэй явж болохгүй, өртөө явж болохгүй, өргүү явж болохгүй тэ. Хүнтэй найз байж болохгүй, дайсан байж болохгүй. Ингээд нэг Монголд нэг ийм зүйлүүд надад бас аягүй их тулгардаг учраас би бол дуун дээр тиймэрхүү байдлын үгнүүдийг бол шингээж оруулж хийсэн байгаа. Тэгээ кино бол үнэхээр гоё зураг авалттай гоё кино болсон. Тэгээд дуу ч гэсэн гоё болсон гэж бол миний хувьд бодож байгаа. За, Тамын Деважин киноны дууны талаар гэвэл нэг товчхондоо иймэрхүү байна. Тэгээд Мизоныхондоо амжилт хүсье.